Түүхэт миний бие 1991 оны 9-р сарын 10-нд Аав Пушкин ээж Эрдэнэ нарынхаа хоёр дахь хүү болон Мендельснэр ах Бацүхийг өвөөгийн өвөрт онтуулж өөрөө ээж аавын эрх хүү болон өвөрт нь эрхэлсэн билээ. Мэдээж миний энэ эрх дарах ердөө 4 жил үргэлжлээд л дууссан. Хин дуусгсан бэ гэж юу? Энэ нөхөр. Миний дүү мөнх жаргал. Гэхдээ түүний эрх дарах удаагүй. Ердөө 1 жил. Ингээд манай гэрийн химжээгүй бүрэн эрхэт баг дүү жаргал сүрэн Мендельснэр бид ах дүү дөрвүүлээ болж ам бүл зургуул амьдэрч эхэлсэн юм да. Намайг их Цэрэн хаан гэдэг. Би 1991 оны 9-р сарын 24-нд Аав Батлах ээж Цэрэн Дулам нарын 3 дахь хүүхэд болон Мендельсэн юм. Аав ээжийн халуун ингэрт эрхэлж ах ихжийн халамж хайранд бэлгэж эмээгийн хамгийн хайртай зэ охин болон Мендельсэн билээ. Удалгүй бяцхан дүүтэй олж ам бүл долуулаа оллоо. Би 1998 онд 21-р сургуулийн 1-р ангид элсэн орж сургуулийн сурагч боллоо. Ингээд л бус түүгүүдийн адил ангийн сахилгагүй хүү болсон да. Харин дунд ангид байхасаа л аавыгаа дааган цэргийн ангид очиж, жигсаалтгүй биеийн тамираар хичээллэж, буудлагын спортод их дуртай болсон юм. 1999 оны намар 12-р дунд сургуулийн 1-р ангид элсэн орж, дунд ангид байхасаа ирээдүйн мэрэгчлээ сонгож, хийм, биолог, математикийн хичээлд шамдан суралцаж эхэллээ. Миний бас нэг хобби бол гар урлал, хувцас загвар зохион бүтээх юм. Багадаа эмээгээрээ залгаж, өвлөн авсан хоббигоо үргэлжлүүлэн, загвар зохион бүтээх чиглэлээр уралдаан тэмцээнд амжилттай оролцдог байлаа. Одоо ч энэ хоббигоо орхиогүй л явна. Ингээд 2007 онд эрүүл мэндийн шинжлэх ухааны лицей сургуульд элсэн орж, индүүч болох хүсэл мөрөөдлийнхөө гараар эхэлсэн юм. Би бус түүхтүүдийн адил 10 жилийн сургуульд сурсаар 2008 онд төгсөв. Мэдээж төгсөөд аавтайгаа адил цэргийн хүн болондоо гэсэн бодолтойгоор хилийн цэргийн дээд сургууль элсэн орсон юм. Хичээл эхлээд удаагүй байхад нөхөр хурандагаас тушаал ирлээ шүү. Ер нь бол аав маань гэр, сургууль аль алинд нь миний хувьд нөхөр хурандаа болоод байсан. За нөхөр, сургуулаасаа гар. Монс дээд сургуульд ор, эмзүүч бол гэж хэллээ. Ээж ч бас ятгахж эхлэв. Ингээд би аавтайгаа адил цэргийн хүн биш, ээжтэйгээ адил эмзүүч болохоор боллоо. Энэ үйл явц намайг ирээдүйн эхнэртэй минь уулзолж өгсөн юм. Ингээд бид 2009 оны намар эмзүүч болохоор Монс дээд сургуулийн эмзүүний 103 гэдэг ангид хуваарлагдсан орч анх удаа BBC-д гарч байлаа. Бид ихэндээ зүгээр л нэг ангийн хоёр байсан. Төд удалгүй ангиангаас нийлсэн аргуулаа нийлдэг эрэгтэй эмэгтэй найзуудын практик зүсгэн нөхөрлөж хилцгээсэн юм. Тэр минь харин хизээний л сэргэлэн цовоо нийт жохин байсан бөгөөд бидний дундаас хамгийн адтай нь байсан шүү. Бүжиглэж дуулах дуртай, өөртөө ихтэй, ухаалаг хөөрхө охин байлаа. Харин тэр минь охидтой маш төлхөөхөн харцдаг. Хичээлдээ бусад хүүхдүүдээс хамгийн мундаг байж үлээ. Охтуудаа үргэлж хамгаалж, найзуудаа хамгийн халамжилдаг байсан нь хоёр түгэ хардаг мундаг ах байсантай холбоотой хожим мэдсэн дээ. Ингиж нөхөрлөж найзалж явсаар нэг л мэдхэд бид 4-р курст орж, нэг нэгэндээ сайн болсон байлаа. Уг нь бид хоёр найзуудаа хэлэхгүйгээр үерхэж ирсэн ч удалгүй баригдсан дөө. Ингиж бидний хайрын түүх даруунхан бөгөөд энгийнээр эхэлсэн. Бидний даруунхан бөгөөд энгийн энэ л хайрын түүхэнд өнг нэмэх мэдээг 5-р курст ороод удаагүй байхад нэг өдөр тэр минь надад би давхар болсон хэмээн дуулгаж хэлээ. Ингээд их сургуулаа төгсөөд хэдхэн хоногийн дараа буюу 2014 оны 6-р сарын 19-нд бидний охин болох Анирлан Мендельсэн юм. Охиныхаа тухай жаахан дэлгэрүүлэхэд анхны ач охин, анхны зэ охин, ач зэ нарын алтан синтиг эзэгнэгч, өөрөө синтигээ байн эзэгнэн сууж эрх дарахаа улам нэмхийг хүсэгч нэгэн болоо. Амьдралын минь хамгийн жаргалтай энэ л өдрийг хамтдаа хуваалцахаар хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Мөнх Батын гэр бүлээс.